Split токентой ажиллахын тулд хамгийн ихэнд хийх ёстой зүйл бол Smart Wallet App-ийн хамгийн сүүлийн хуулбартай хэсгээ шалгах юм. Үгүй бол апаа шинжилнэ үү. Үүний тулд App-ийн дэлгүүрт очиж хайлтын мөрд Smart Wallet гэж бичээд шинжлэх төвчлөрийг товшно. Урамшуулалт хүртэхийн тулд хитэвчтэй нэгдэгчсэн байх ёстойг мөн анхаарна. Идэвхжүүлэхийн тулд дансны үлдэгдэлтэй смарт зоостой байх ёстой. Идэвхжүүлэхэд нэг зоос байхад л хангалттай. Гэхдээ амжилттай сплитинг хийхийн тулд сплит гэрээг үүсгэхэд шаардлагатай смарт зоосны хангалттай нөөцтэй байхыг зөвлөе. Ингээд апа шинжилсэн мөн дансандаа смарт зоостой болохоо шалгаад хидэвчээнэ нү. Өөрт тань ямар токен буугаас хамаарч сплит эсвэл U-Split дээр товшно. Таны дансны үлдэгдлийн дэлгэрэнгүй мэдээлэл ба гүйлгээний түүхтэй дэлгэц нээгдэнэ. Сплитингэд оролцохын тулд сплитинг дээр товшно. Энэ нь таны дансны доор байрласан байгаа. Сплитинг хийхийн тулд дансанд смарт зоос байх шаардлагатайг шууд мэдэгдэе. Энэ нь сплит гэрээний гүйцэтгэлийн төлбөр хийхэд шаардлагатай. Танд хангалттай смарт зоос байхгүй бол танд дансаа цэнгэлэхийг санал болгоно. Дансанд танд хангалттай тооны зоос байвал сплитингийн тухайн үеийн төлбөрийн мэдээлэлтэй цонх нээгдэнэ. Нэгдсэн дэлгэц дээр та дараах мэдээллийг харах боломжтой. My Splits – таны дансны үлдэгдэлт буй Split Token-ы тоо. Total Supply Splits – блокчейн дэх нийт Split Token-ы тоо. Daily Reward – Split Token эзэмшигчдийн дунд хуваарлагдах Ultimate Token-ы өдөр тутмын тоо. Garn Block – блокчейн дэх тухайн үеийн блокийг харуулна. Final Block – тухайн халвинг үеийн сүүлийн блокийг харуулна. My Estimated Reward – сплитингэд оролцох боломжтой бүх сплитийн төлөө олгох шагналын барагцаалсан хэмжээ. Та хаягтаа 24 цагаас бага хугацааны өмнө токен хүлээн авсан бол урамшуулал хүсэх боломжгүйг анхаарна уу. Аль токен нь сплитингэд бэлэн болохыг мэдхийн тулд My Splits дээр товшиж Split Details хэсэгт очно. Та аль токен нь урамшуулал хүртэхэд бэлэн, аль нь бэлэн биш болохыг харна. Мэдээж та шагнал авахыг хүсч болно. Гэхдээ үүнийг зөвхөн 24 цагаас дээш хугацаатай Split Token-ийн хувьд олгоно. Үүний зэрэгцээ энэ шагналыг хүссний дараа бүх Split Token-ийн насыг дэглэнэ. Бүх токен бэлэн эсхийг шалгаад, дэлгэцийн зүүн дээд хэсэгт байрлах сумыг товшиж, Splitting хэсэг рүү буцаад, блокчейнээс урамшуулал авахыг хүсэхийн тулд Claim Reward дээр товшно. Баталгаажуулах дэлгэц нээгдэнэ. Смарт зоосоор суудгах шимтгэлийн тухай анхааруулгыг анхаарна уу. Энэ нь 100 смарт хүрч болно. Таны дансны үлдэгдэлт үнэс 100 смарт байвал гэрээнд шаардлагатай эрчим хүч дутагдсны улмаас шагнал авах хүсэлтийг тань блокчейн гүйцэтгэхгүй байж болзошгүй. Тиймээс смарт зоосны дансаа нөөцтэй зэнгэлэхийг зөвлөе. Ингээд хитвчэнд тань хангалттай тооны смарт зоос буу эсхийг шалгаад, бүтээгдэхүүнийг ашиглах нөхцөлийг хүлээн зөвшөөрч буйг тань баталгаажуулах нүхийг тэмдэглэж Confirm төчлөрийг товшно. Болчихлоо. Та шагналын хүсэлтэд амжилттай илгээлээ. Одоо OK төчлөрийг товших үйлдэлээ. Ингээд Ultimate Token-ийн дэлгэц нээгдэнэ. Тэндээс та шагналаа харах боломжтой. Зааврынхаа төгсгөл хэсэгт уг бүтээгдэхүүнтэй ажиллахдаа мэдүүл зохих дүрмүүдэд таны анхаарлыг хандуулъя. 1000 Split Token-оос 1 токеныг гаргах байсан ч гэсэн Split Token-ийг гарах дурын гүйлгээ нь бүх токены насыг тэглэнэ. Таны хитэвчэнд өөрөөр хугацаанд ирсэн Split Token байвал тэдгээр нь шагнал авахд өөрөөр хугацаанд бэлэн болно. Split Token-ийн доодноос 24 цаг байдаг. Тиймээс та шагналын хүсэлт илгээж, үүний зэрэгцээ үүнд бэлэн биш буюу 24 цагаас бага настай токентой байвал тэднийг шагнал авахд нийцсэн токены хамт тэглэнэ. Сплитингэд оролцож, шагналын хүсэлт өдөр тутам илгээхээ бүү мартаарай. Амжилт хүсье. Танд асуух зүйл гарвал тусламжийн албанд хандна уу. Бид танд дуртай яа туслах болно.